баруун талын тэргүү магнайт Савхан аймгийн их улсын гэряд алдар спортын ороод аймгийн дэвжээ Жем интернэшнл группийн бүх Монгол улсын гард батнасангийн гончиг дамба сүүн талын дэврэмнэд болгон аймгийн бүрхэн гасмын гэряд хэлчмийн нэмэр спортын ороод жигүр гараан группийн бүх Монгол улсын зам мөнгө сайхны өсөх баяр баруун талын дэврэмнэд Төв аймгийн баян гасмын гэряд онцгой ерөнхий газрын аврагч спортын ороо Голдин хамер компани Монгол улсын зам Цэргийн Батмонхо улсын асалын оюун болттой Улс аймгийн гэряд Төв аймгийн чин сог гэрэл улсын гэрчиг дамбтай Дондоо аймгийн гэряд Төв аймгийн чин Бат төвшин улсын зам Сквайртай Ховд аймгийн гэряд Төв аймгийн чин Нямочор улсын зам Батмонхтой Ховд аймгийн гэряд Төв аймгийн чин Дөржигдэр улсын зам Төвшин баяртай Улс аймгийн гэряд Төв аймгийн чин Гандогтох улсын харцаг Бацяатай Дондоо аймгийн гэряд Төв аймгийн чин Амар баяр улсын харцаг од гэрэлтэй Завхан аймгийн гэряд Төв аймгийн чин Дэмэдэрж улсын харцаг Батэлзитэй Цэргийн аймгийн Төв аймгийн чин Очир хоёг улсын харцаг Гандулагтай Цэргийн аймгийн гэряд Төв аймгийн чин Хөдрбаатар улсын харцаг Бадарштай Завхан аймгийн гэряд Төв аймгийн чин Батбаатар улсын харцаг Хангайтай Завхан аймгийн гэряд Төв аймгийн чин Лувсандэрж улсын харцаг Золбоотой Цэргийн аймгийн гэряд Төв аймгийн чин Улаалзган улсын харцаг Мөнгөнбаатартай Завхан аймгийн гэряд Төв аймгийн чин Айд Өдөрж улсын харцаг Бэгцэрэнтэй Өр хамгаалалтын гэряд Төв аймгийн чин Эрхэм хүндэт үзэгчтэй Монгол Цэргийн өдөр зэвсэгчний 98 жилийн ойцруулсан улс аймгийн алдар цолтой хүчит 256 бөхийн барилдааныг ТV9 телевизийн уран бүтээлчид Монгол бөхийн өргөнөөс эх орондоо яар шууд дамжууллаа өргөж бэлэн боллоо. Монгол Цэргийн өдөр зэвсэгчний 98 жилийн ойцруулсан хүчит бөхийн барилдааны нэгийн ДАВААны зүүн тэргүү магнайт Монгол улсын гарсан анги төгсгийн оюун болдог баруун тэргүү магнайт Монгол улсын гард батнасангийн гончиг дамбнаар зүүн баруун талыг мандайлан гарч ирлээ. Улсын гарсан оюун болд улсын гард гончиг дамб улсын зан өсөх хоёр улсын зан Батмонх улсын зан Төвшин баяр улсын ярцаг Батсия улсын ярцаг Отгэрэл улсын ярцаг Батэлцээ улсын ярцаг Гантулга улсын ярцаг Бадарч улсын ярцаг Хангай тэргүүтэй бөгчүүд барилдааны талбарт гараад ирсэн учраас хүмүүдэг зогсцооч байна. улсын зам Сквайртай аймгийн чин Нямочор улсын зам Батмонхтой аймгийн чин Дөржигдэр улсын зам Төвшин баяртай аймгийн чин Гандогтох улсын харцаг Бацяатай аймгийн чин Амар баяр За өнөөдрийн барилдаанд Монгол улсын хөдөлмөрийн баатар Монгол улсын гавьяа тамирч Монгол улсын зан аймгийн Төвшин баяр барилдаж байна. Улсын гарсан оюун болд улс аймгийн яриад бөхийн өвс нургал энэ бүх аймгийн чин цог гэрэлтэй онолт харсан барилд гарч эхэллээ. Улсын гарсан оюун болд аймгийн чин цог гэрэл хоёрын барилдаан барьсан дөрөөгөө явна. Монгол улсын хөдөлмөрийн баатар Монгол улсын гавьяа тамирчин улсын зан Төвшин баяртай улс аймгийн баруун тарунс Марит улсын чин Эрдэнэ бэлгийн хүү аймгийн чин Гандогтох онолт харсан хоёр бөх тодорхой барьсан дөрөөгөө явна. Улсын харцаг Отгэрэл Завхан аймгийн яриат аймгийн чин Дэмэдэржтэй бөхийн барилдааны нэгийн ДАВААны онолт харсан барьсан дөрөөгөө явна. улсын зам Батмонх Ховд аймгийн нэрсмэн гэрээ Ховд хиндэмжээний бүх аймгийн чин баяртын Дөржигдэртэй онолт харсан өрлөө барилдааны хэлбэрийн баруун урд улсын гард гончиг дамбын барилдаанд дэлгэсний баруун гарталд баярлалтай Дондоо аймгийн ирэх аймгийн чин Бат төвшинтэй бөхийн барилдааны нэгийн ДАВААны онолт харсан Өр хамгаалалтын оюун сумын гэрээ сэтгүүлчний 254 дугаар анги Сологийн өндөр компани улсын харцаг Гандулга чин Хөдрбаатар барьцуулсан дэж явна. За мөнхийн өсөг группийн бүх улсын харцаг насгийн сөрөнгийн залбоо Цэргийн аймгийн баруун бүрэн сумын гэряд 5 хамбог хиндэмжээний бүх аймгийн чин баяр хүүгийн Улаалзгантай онолт харсан. За Улаалзган чин бол ер нь олон жил барилдаж байгаа. Хөл дорн өмсөн ер нь одоо улсын харцаг залбоо Цэргийн аймгийн баруун бүрэн сум Марит аймгийн чин хүүгийн Улаалзгантай онолтоос хоёр хөрсөлөсөлдөө явна Вагнераас компани бүх
аймгийн эчин улаалцгаан алсын гард гончог дам дундуг аймгийн холдсон барилдаа аймгийн эчин Баттамшинтай бөхийн барилдааны нэг энэ бандонол таарсан дэлгэсний баруун гартал барилдатай барилдаа өргөжсөөр юм заан баруун талд Монголч наргийн гүцээлээ Болгон аймгийн сайханс Мариат Монгол улсын Өдөрмөрийн Баатар Монгол улсын Авиа Тамирчин улсын зан төвшин баяр давж аймгийн эчин ган тогтховдөг жироотлоо Бидний билэгнэ чингээ хөө аймгийн эчин ган тогтховдөг жироодлоо улсын зан төвшин баяр улсын харьцаага Хүрд очрын ган толгын барилдаан сайдлагсан зурмсгороод өнгөрлөө. Улсын харьцаага хүрд очрын ган толгын Цэргийн аймгийн дэв аймгийн эчин Хүтэр Баатартай бөхийн барилдааны нэг энэ бандонол таарсан. Болгон аймгийн Монгол улсын Мариат Монгол улсын өсгөл дэлгэрэн эчин инкот өмнө аймгийн дэв аймгийн эчин Пүрэв өсөрөнтэй бөхийн барилдааны нэг энэ бандонол таарчаа. Хаан улсын гард гончиг дамба аймгийн эчин Үйрийн барилдаан барьсан дөрөөгөө явна. За хамаатай ирсэн зүудад Монголд чөөгөд утуутсан. Улсын харьцаа урд очрын ган толгой Цэргийн аймгийн дэв аймгийн эчин Хүтэр Баатар Үйрийн барилдаан сэнжигний барилцтай ажлыг болоо талбайгуулж явна. Аранга аймгийн цэнхэрсэн барилдаг улсын харьцаа мэгмарын Баатарчин барилдаан гэлэг үсний барилцтай барилдаан өргөжсөөр явна. Улсын харьцаа Баатарчин барилдааны нэг энэ даван завхан аймгийн дэв аймгийн эчин Баттбаатартай бөхийн барилдааны нэг энэ даван донол таарсан. Таан улсын өсгөдөр өрн дэлгэрэн эчин инкотын барилдаан үсний барьсан дөрчээ. Болгон аймгийн Бэргэн гайсан барилдаг Монгол улсын зан өсөх хоёр Ховд аймгийн бүх аймгийн эчин ям очир таарсан. Улсын зан Батмонгийн барилдаан улсын зан Батмонг Ховд аймгийн даривсан барилдаг аймгийн эчин дорж өгдөртэй бөхийн барилдааны нэг энэ бандонол таарсан барилдаж байна. За зүүн талд нь хавирч ус давхар хонгод одомхийн гүцээлээ. Аранга аймгийн цэнхэрсэн Мариат нутгийн тайн дэвжэний бүх аймгийн эчин Баттбаатар нэг давлаа. Улсын Умболд аймгийн эчин цогцрол хоёрын барилдаа элэг сэнжигний барьсан дөрөв хурдтай бас их барилдаан аймгийн эчин гол нэг. Улсын харьцаа ган толгой аймгийн эчин Хүтэр Баатар хоёрын барилдаан барьсан дөрөөгөө явна. Улсын харьцаа баян голсон Мариат Монголын өчтө бөхийн дэвжэний аймгийн эчин ДАВАА даржтай онол таарчаа. Улсын харьцаа Цэргийн аймгийн эчин ДАВАА дарж хоёрын барилдаан барьцуулаад дэвн улсын орсон оюун болд аймгийн эчин цогцрол хоёрын барилдаан гэлэг сэнжигний барьсан дөрвлээ. Сааватулсын харьцаа сэнжигний өрсөн гуттаад мөхийн гүцээж үн Хилбертай гололтой. Ховд аймгийн зэрэгсэн Мариат болгон өгөөж компани улсын харьцаа баяр хөгийн бат улсын давж Цэргийн аймгийн цагаан орсон бүх аймгийн эчин очир хуйг өвдөг широодлоо. Улсын харьцаа Монгол Баатар завхан аймгийн өмөргсөн Мариат аймгийн эчин хайд өвдөрчтэй бөхийн барилдааны нэг энэ бандонол таарсан баруун талаар зулгаа барьцаад авсан шууд университет түрээ дайрчж байна. Гэнт аймгийн өмнө дэлгэрсэн Мариат хан гэнт явраг дэвжээний дэрэгдэх аваргууд хөдөө юм бүх Монгол улсын орсон анги төгсөн оюун болд овснор дэвжээний бүх аймгийн эчин цог гэрлэр нэг давлаа. Улсын харьцаа холбоо аймгийн эчин улаалцган хоёрын барилдаан барьсан дөрөөгөө явна. Цэргийн аймгийн баруун бүрэнсэн Мариат Вагнераас компани бүх аймгийн эчин баяр хөгийн улаалцган Монгол өхин өргөн сумын зан цолтой байхтан сумын цолтын барилдаан төрүүлж байсан. Цэргийн аймгийн баруун бүрэнсэн Монгол улсын өсгөдөрн эчин наран цэцгийн бүрэн Баатар завхан аймгийн Ариа Тух аймгийн эчин Нямдаваатай бөгийн барилдааны нэг энэ бандонол таарсан. За Монгол Баатар давхар шуудгны барьсан дөрсөн хараарн мордш урагшаа мошиглаа. Заамор тоороо дөрсөн ардны шгуу гарчиж байна. За хөмрөө заасангүй айд өдөрчөө. Согватар аймгийн онгонс Мариат улсын харьцаа Монгол Баатар давс завхан аймгийн өмөрөг сумын бүх аймгийн эчин хайд өдөрж өвдөг широодлоо.
алдар спортын хороо GM International Group-ийн бүх Монгол улсын гардаг онциг дамба аймгийн холдсон бүх аймгийн эчин баттавшин давсан барилдааныг харууллаа сая. Болгон аймгийн Монгол улсын арид өхин жуудаа барилдааны олон улсын хэмжээний мастер Монгол улсын өсгөдөр өрн дэлгэн эчин инкват өмнөг аймгийн бүх аймгийн эчин бүрөвсрөнтэй бөхийн барилдааны нэгэн даваад онол таарсан хоёр бүх барьц тавилцаа талбай болж байна. Улсын өсгөдөр эчин Бүрэнбаатар Завхан аймгийн бүх аймгийн эчин ням даваатай бөхийн барилдааны нэгэн даваад онол таарсан. Болгон аймгийн бүргэн гайсан арид өх Монгол улсын зам мөнгө сайхны өсөх хоёр ховд бөхийн дэвжээний аймгийн эчин ням мочор хоёрын барилдаан барьсан дээгүү жавна. Зэвсэг төчний Монгол Цэргийн баяр өдөрт Монгол зэвсэг төчний он өдөр зориулсан үндэсний бөхийн барилдаан бол олон жил уламжлалгын зохиогддог. Бөхийн дэдлэг ард тамны бас хүсэн хүлээдэг барилдаануудын нэг. Энэ барилдаанд Овс аймгийн баруун торонсон Мариат алдар спорт хорооны бүх Монгол улсын ирсэн Бачиргалын гам бат хамгийн олон удаа буюу 6 удаа төрүүлсэн байдаг. Саман Совран аймгийн баян өндөрсөн Мариат Монгол улсын гавьяа дасгалжуулагч улсын ирсэн Бандийн Ганбаатар 2 удаа төрүүлж 6 удаа үзүүлсэн хамгийн олон удаа үзүүлсэн бөхөрөд Ганбаатар болсон байдаг. Цэргийн баярын барилдаанд Улсын өсгөдөр эчин Бүрэнбаатар аймгийн эчин Ямдава хоёрын барилдаан барьсан дээгүү дэлгэцний 100 гаруй талд барилдалтай барилдаа өргөжлөсээр явна. Улсын эчин Бүрэнбаатар 2001 онд эвсглийн 80 жилийн ойгоор Монгол улсын гавьяа дасгалжуулагч улсын зан зэвгийн төвчингээр тавдавсан Монгол улсын этнүүдийг үрдсэн бөхөө. Улсын арцган тулга аймгийн эчин Хүтрбаатар хоёрын барилдаан барьсуулаасалдаа явна. Улсын эчин Амарзээ бөхийн барилдааны даван Сэлэнг аймгийн сансамын бүх аймгийн эчин алтан уягтай нолтаарчээ. Болгон аймгийн бүргэн гайсан Мариат хэлчин спортын хороо жигүүр гранд группийн бүх Монгол улсын зам мөнгө сайхны өсөх хоёр ховд бөхийн дэвжээний бүх аймгийн эчин ням очроор нэг давлаа сангисрын чардны гарс гарсан татлаа давлаа. Өврөн аймгийн дарагдсан Мариат их Монголын өвчтө бөхийн дэвжээний Монгол улсын эчин сангисрын давлаа. Улсын эчин сангисрын Завхан аймгийн арид аймгийн эчин ширүүнийн буугаар давлаа. Цаан улсын арцагт гэрэл аймгийн эчин Дэмэтэрчи гарын урдуураныг талдах гадаа туудлаа. Завхан аймгийн их улсын Мариат алдар спортын орооны аймгийн эчин Дэмэтэрчтэй бөхийн барилдааны нэгэн даван онол таарсан. Улсын харцаг хөрөлөчрийн зан дамжаад ардн гарсандаа улаалцган өргөлөө. Алсын шуудганы барьсан дүрсэн дараар нашаад мордсон. Уулын сайхан барьсан дүрсийг яарч ус боломгүй юм байгаа юм. Алсын шуудганы барьсан дөрөлд атгаа бариад улсын аймгийн эчин улаалцган. Залбоо бяртаач футгах гэж яваад өрөмдлаа. Баян аймгийн баян болгосон Мариат хүчит спортын хороо их хогд дэвжээний улсын харцаг залбоо давж аймгийн эчин улаалцган өвдөгшрөөдлөө. Шуудганы барьсан мортож төр эдэмхэн гүйцээлээ ховд аймгийн чандамлсан Мариат өх улсын арцган Ямагийн Батсия Дундгой аймгийн бүх аймгийн эчин Амар баяраар нэг давлаа. Ховдөр үлжин барьсан мортож тайраад авсан. Батманг цаан тэр цааталдан дархан дахин дамихигээ сая тууцсандаа. Улсын зам Батманг ховд аймгийн дэрвсэн бүх аймгийн эчин дорж үгдэртэй бөхийн барилдааны нэгэн даванд үжүүлсэн барилдаж байгаа. Улсын эчин толгоор аймгийн ирээдүйн аймгийн эчин инхэм магадгүй толгойг нурлаа бариад авсан барьцтай барилдаан зан бараа хөдөн шавсандаа тэгс бараа хөдөлд аймгийн эчин даваа дарж бараа хөдөн сайхан гараа холбож яваад Завхан аймгийн отхонсон Мариат аян бөхийн дэвжээний бүх улсын арцган төр мөнгө хэмбэгдсэн нацаг сэргэнгийн даваа даржтай барилдаж нацаг даржийн даваа даржтай улсын арцган толгой аймгийн эчин Хүтрбаатар хоёрын барилдаан барьцаадрлаа. Бүрэнбаатар Завхан аймгийн бүх аймгийн эчин Ямдава хоёрын барилдаан Бүрэнбаатар начин өгөөд явна. Улсын эчин Амарзээ бөхийн барилдааны нэгэн даван Сэлэнг аймгийн сансамын бөхөө аймгийн эчин алтан уягтай үжүүлсэн барилдаж байгаа.
За Болгон аймгийн Моготсон Мариат Монгол улсын өсгөдөр өрнөдөлгөн ачин инквата өмнөг аймгийн бүх аймгийн ачин пөр үсрэнгэнийг энэ даванд өвдөг ширээд болж байгаа барилдааныг харууллаа. Улсын ачин сум ярхан аймгийн төвхөлт төвчний бүх аймгийн ачин төр баярт онолтоос хоёр ухаарцуулаасалдаа явна. Гарды эвсгдэн 90 жилийн огор улсын гард дорд самбуугаар тавдавж Монгол улсын ачин зүлэг үрдсэн бүх өмнөг аймгийн Болгон улсын Мариат улсын ачин Баатрин сумья Цэргийн аймгийн Мандалс Мариат алдар спортын хороо таван хамбохийн дэвчэний Монгол улсын ачин Жотонгийн баян мөнгө тавлаа. Говьлтай аймгийн бүх аймгийн ачин Баатар хөвдөг широодлоо. Монгол улсын ачин баян мөнгө тавлаа. Улсын өсгөдөр начин Баатар аймгийн ачин Нямдава ирэн барилдаан барьсан дэрэгүү жимана. Улсын ачин сум ярхан аймгийн Ариат аймгийн ачин төр баяртай барилдаж байгаа. Улсын ярцаг отгөр Завхан аймгийн их улсын бүх аймгийн ачин Дэмитэр жоёрын барилдаан Дэмитэр жидэг үстэй бариад авлаа. Хангаар цаг согдсон барсан сөргөж мушкад макин гүцээлээ. Ховд аймгийн боёнс мариадах Монгол улсын ярцаг оргхийн хангаа аймгийн ачин ловсон дорж орныг давлаа. Завхан аймгийн отгонсон Мариат дайын бөхийн дэвчэний бүх улсын ярцаг дөрмөнгийн бэгцэрэн аймгийн ачин ДАВАА дарж орныг давлаа. За баруун талд Монгол цацлаа. Говьлтай аймгийн Цэлс Мариат тайшир дэвчэний улсын ачин ган толгой Аранга аймгийн Редок аймгийн ачин инкэмглангаар нэг давлаа. Тон хийстэй нэгт барилдаантай начинда одоогоос 12 жилийн өмнө 2007 онд ард эвсгэн 96 жилийн огор улсын зам мегмар сүрэнгээр тавдавсан бүх улсын ачин ган толгой Улсын зам Батман бөхийн барилдааны нэг энэ даванд аймгийн ачин дорж үгдэртэй өжөзөн барилдаж байгаа Авд аймгийн даривс Мариат. Улсын ачин бас чиргэлтэй улсын аймгийн ачин зэмдэ юу шин. Улсын ачин хоёртой улсын аймгийн ачин батсуу. Улсын ачин хоёртой улсын аймгийн ачин Баатар. Улсын ачин Бацрэгтэй улсын аймгийн ачин Батгишиг. Улсын ачин Жимэтөрштэй улсын аймгийн ачин Баасдурж. Өмнөг аймгийн хангорсон Мариат зэвсэг түвшний инкисгэл 350 дугаар ангийн бүх улсын ачин Цэдэн Балрын одоо 2 Цэргийн аймгийн Мандалсын бүх аймгийн ачин Ээлбэр улсын Батэрдэнтэй онолтоос 2 үхэн барилт эдэг үсэн жигний барьсан төрлөө. Саагарын талдаа данжаад ард нь гарсан давран Баатар начин хөтөлж байж авдаг л уулчлаа. Цэргийн аймгийн баруун Мариат бөхийн жилд барилдааны олон улсын хэмжээний мас Монгол улсын өдөрт начин наран цэцгийн баруун Баатар давж аймгийн ачин Нямдава авдаг широодлоо. За отоогоос 18 жилийн өмнө одоо Монгол улсын ачин зодыг үрдсэн богтоо баруун Баатар начин. За өмнөг аймгийн Болгон спортын хороо ажны дэвжээний бүх улсын ачин Баатрын сумья давлаа. Аранга аймгийн Редок аймгийн ачин төр баяр авдаг широодлоо. За Новс аймгийн дөргөнс Мариат бүхийн овсон ургалын бүх улсын ачин ДАВАА самбуугийн инк хоёр Хөвсгөл аймгийн бүх аймгийн ачин Батсхүүр нэг давж байгаа барилдааныг харууллаа. Улсын ачин Жимэтэрж бүхийн барилдааны нэг энэ даван Говьлтай аймгийн Редок аймгийн ачин Баасан дөржтэй онолтоорсон улсын ярцаг отгорд аймгийн ачин Дэмитэр жоёрын барилдаан сэнжигний барьсан дөрчээ. Тахимда дайрлаа. Хандлагын ачин тахимда дайрсан Цэргийн аймгийн Редок ачин Хүдэр Баатартай барилдаж байгааг үснэ барьснаас тахимдаж ус нэлийн холоогоо сайхан тогтож үлдлээ аймгийн ачин Хүдэр Баатар. За нараар нашаад мартсан давлаа. Цэргийн аймгийн жавхлансан Мариат алдар спортын орооны холсын ярцаг Батчрын отгорол давж дайын бөхийн дэвчэний аймгийн ачин Дэмитэр жавдаг широодлоо. Борхон бодог группийн бүх улсын ачин амарсан аймгийн ачин Алтан уяг хоёрын барилдаан зүүн талаараа зодгоо шуудагны барьсан дөрчээ. Улсын ачин Гамбалтын Баасан дөржин Сүхбаатар аймгийн Редок аймгийн ачин Мөнхөр Эрдэнэтэй бүхэн барилдааны нэг энэ даванд онолтоорсон. За нотов ирнэ ачин гарын таллаа.
Гарын талдаа тэржих нөвдөглөөч байна. Өмнө аймгийн хангорсон Мариа цэвсгчний инкигс голох 350 дугаар ангийн бөх улсын эчин Сэдэн базарын отов баяр давж Сэлэнг аймгийн мандалсан бөх аймгийн эчин Батэрд нөвдөг широтлоо. Улсын эчин амрас яда хурж өдөгний барьсан дүрсэндээ Сэлэнг аймгийн сансан бөх аймгийн эчин алтан уягтай барьдаж байгаа. Өргөлөө аймгийн эчин баярт улсын эчин Батэрт аймгийн эчин ДАВАА шууд самарсан баруун талд машгад махин гүцээд улсын ярцган тулаг аймгийн эчин Хүтэр Баатар нэг давлаа. Сологийн мундар компани улсын ярцган тулаг давлаа. Сүхбаатар аймгийн ирээдүйн аймгийн эчин Мөнхөрдөн Завхан аймгийн ирээдүйн улсын эчин Баасан дөржоор нэг давлаа. Улсын эчин Баасан дөржоор улсын эчин Анжаттай Болгон аймгийн эчин Нэгс боллоо. Улсын эчин Дарханбаттай Баян аймгийн эчин Эрдэнэ улсын эчин Амар жаргалтай Хөвсгөл аймгийн эчин Тулга. Улсын эчин ДАВАА очиртай Ховд аймгийн эчин Бүрд баяр. Зүүн талдан тохоод махин гүцээлээ. Сэлэнг аймгийн сансан барь 5 хаан бөхийн дэвчээний аймгийн эчин алтан уяг улсын эчин Амар заяагаар нэг давлаа. Сэлэнг аймгийн цагаан уурсмын гэрьятуу аймгийн эчин алтан уяг улсын эчин Амар заяагаар давлаа. Сэлэнг аймгийн санцмын гэрьятуу аймгийн эчин Бүрмживийн алтан уяг даваа төгтөрч байна. Араас нь Хөвсгөл аймгийн шинэдэр сумын гэрьят Хэнчмийн нэмэр спортын ороо Хөвсгөлийн хүчит бүхэн дэвжээ Эрдэнэ зур компани улсын эчин ган уяг даваа төгтөрлөө. Говьлт аймгийн жаргалансан Мариат ЮБ компани бөх улсын эчин шооптой хуугийн шинэ баяр аймгийн эчин Бүр өдөрчөөр давлаа. Улсын эчин Онтон Цэргийн аймгийн эчин баярт улсын эчин Батэрт аймгийн эчин ДАВАА дөрж харахгай. Улсын эчин Ганжаттай аймгийн эчин Нэгс боллоо. Улсын эчин Дарханбаттай аймгийн эчин Эрдэнэ уяг. Улсын эчин Амар жаргалтай аймгийн эчин Тулга Хөвсгөлийг. Улсын эчин ДАВАА очиртай Ховдын аймгийн эчин Өвөрхөн аймгийн улсын эцэм барилдааны улсын эчин Лутанбат Цэргийн барилдааны дэлгэцний баруун гар талд барилдаалтай айлыг үлсний барьсан дөрсөн. Улсын зам Батмонг аймгийн эчин дорж өгдөр 2 барилдаан бас нэлээд удаа шарч байгаа бололтой 2 бөх айлыг үлсний барьсан дөрсөн. Овд аймгийн дарвилсан барилдааны Монгол ерөн тун сайн барилдаж байна. аймгийн гурцастан брэкэтэй аймгийн усын гэрьятуу аймгийн эчин Урангай аймгийн гурцастан ариун бэлэгтэй Хөвсгөл гэрьятуу аймгийн эчин Өлзийсаа Талд нь Өвөрхөн аймгийн улсын эцэм барилд хэлчин спортын орооны бөх улсын эчин Лутанбат Цэргийн барилдааны айлыг үлсний барьцтай барилдаан үргэлжилсээр явна. аймгийн гурцастан Ууган баяртай Архангай гэрьятуу аймгийн эчин Цолтой аймгийн гэрчлэн Отонбаатартай Дундав аймгийн эчин Зандраа радионоор таарсан байна гараарай. Хөвсгөл аймгийн галдсан Мариат хэлчин спортын ороо шижирг овол компани Хөвсгөлийн хүчит бүхэн дэвжээний улсын эчин Өгчрэнгэр аймгийн эчин Батмонкоор нэг давлаа. Чигдэр Монгол өхийн өргөнд Казак тамны навар улсын баяр сарулсан хүчит 256 бүхэн барилдаанд аймгийн урд сарсан Ууган баяр дөрүүлж Говьсомбор аймгийн арсан Инктрийн Мөнхбаатар арсан үзүүлсэн. Улсын зам Батмонк аймгийн эчин дорж өгдөр 2 барилдаан барьсадарлаа. Монгол Цэргийн өдөр зэвсэгтүчний он 98 сарулсан хүчит өхийн барилдааны нэгийн давааны өргөжлөлд аймгийн арслан гуудад барилгаараа зэрцгээж байна. аймгийн гэрчлэн брэкэ аймгийн эчин Урангай аймгийн гэрчлэн ариун бэлэг аймгийн эчин Өлзийсаа аймгийн гэрчлэн Мижит Сөрөг аймгийн эчин Алтан гэрэл аймгийн гэрчлэн Сүхбаат аймгийн эчин Бямбданд аймгийн гэрчлэн Ууган баяр аймгийн эчин Цогтбаатар аймгийн гэрчлэн улсын эчин Батмонгийн барилдаан барьсадарлаа.
Булган аймгийн солонгосон морид улсын эчин амар сайхны барилдаан гэлэг үзэнжигний барилцтай барилдаан үргэлжилсээр явна. За талд нь Сүхбаатар аймгийн Монг ханс морид улсын эчин Болдбаатарын Бачиргалын барилдаан мөн зэнжигний барилцтай байсан сая барьцад орлоо тал байгуулж явна. Улсын эчин Батамсаргийн даванд Ховд аймгийн ред өнгөний эчин улам сайхантай онолтаарсан 100 гартлаараа давуулаад том барайтах барьсан дөрөс харагдана. За Батамсарын эчин бол өөрөө том барайтсан барьсан сөрөг өхмөхийг бас мэдэн даамга хийдэг бөхөө. За улсын эчин амар сайхан. Улсын эчин амар сайхан энэ даванд аймгийн эчин Батамсартай онолтаарсан барьж байна. Ховд аймгийн дэрвс морид Ховд өхөнд дөржигдөр улсын зам Батманкор нэг давлаа. Ярин анханасаа бас нэг Батманк цаантай ярин тэнцүүхэн барилдаад өөртөө ихтгэлтэй барилдаад байсан давлаа. Улсын эчин амар сайхан аймгийн эчин Батэрд нь хоёрын барилдаа элиг үсэнжигний барилцтай Батэрд нь баруун гартлаараа давуулаад цодгных нь ар шилэн дээрээс атгаа бариад усан барилцтай барилдаа үргэлжилсээр явна. Болгон аймгийн Бородон болгосон гэрээд алдар спортын ороос өсвөчний 65 дугаарыг Хишиг Арвин индустриал компани улсын эчин Батэрдэн аймгийн эчин Тэнгис улдор авлаа. Төв аймгийн морид улсын эчин ганжатын барилдаа элиг үлсний барьсан дөрсөндөө. За мордлоо. Зүүн талд мордоод бүхэн даалгаж байна. Савхан аймгийн алдар хаан самын гэрээд алдар спортын ороос өсвөчний 17 дугаарыг Сандэ групп бимбөх Монгол улсын эчин базар гүрийн улсын эчин ганжатын барилдаа элиг үлсний барьсан дөрсөн. Савхан аймгийн алдар хаан морид улсын эчин базар гүрийн Батамсарын Ховд аймгийн ред аймгийн эчин улам сайхнаар нэг давлаа. Улсын эчин амар жаргал бөхийн барилдааны нэг энэ даванд Өвсгөл аймгийн жаргалансан морид аймгийн эчин тулахтаа нолтаарс хоёр бөх тал байгуулж байна. Аймгийн 3 сарсан Эрдэнэ хөө Завхан аймгийн их улсын бөх аймгийн эчин дарамсан гитэ нолтаарсан барьсуулаад салдаад байна. За Төв аймгийн спорт инжин гарав дэвчэний их улсын эчин ганжад Булган аймгийн бөх аймгийн эчин Тэнгис болдоор давлаа. татаж годчих гээл начин дэвдүүлээл явна. Харан аймгийн цэнгсэн морид бөхөд дэвчэний их улсын эчин Эрдэнэ зогтын Вандан сарын давлаа. Булган аймгийн солонгосон морид Булган хаан дэвчэн Ньюманд компани бөх улсын эчин амар сайхан аймгийн Батэрднэр давлаа. Уран аймгийн үлцийн сумын гэрээд хилчмийн нөр спортын хорон ноёнсол группийн бөхөлсөн эчин Батцэрэг таваа тогтоорлоо. Харан аймгийн цэнгэр сумын гэрээд төгөлсөн эчин Вандан сэрэн улсын эчин амар жаргал аймгийн эчин тулах хоёрын барилдаан барьсан дөрөөгөө явна. За амар жаргал начин бол ерөн цасаа салгаа ихтэй шаламгай сайхан барилдаантай бөхөө. Хараад Эрсгалын 97 жилийн баяр наадмын дөрвийн даванд улсын зам баасан дөрчиг 5-ын даванд улсын гард гончиг дамбыг өвдөг шороод олж Монгол улсын эцэн золон өрсөн бөх амар жаргал начин Сэнжигний верцнаас элиг үлсний верцнаас шото баруун зүүн суган сэж чонгод удаг мэхтэй. Аймгийн 3 сар Эрдэнэ хөө аймгийн эчин дарамсан хоёрын барилдаан барьсан дөрөөгөө жава. За хорсарсан Сүхбаатар бөхийн барилдааны нэг энэ даванд аймгийн эчин Бяммандонтой онолтой арсан барьсан дөрөөгөө явна. аймгийн солон Батсахантай Оёлт аймгийн эчин бүх хүрээдүй аймгийн солон Тайвантай Болгон аймгийн эчин Бэлэг жаргалаа. Мархан Батнашин дөрөв хөлөөлөд дараа Томборойд дараа бариад усан буцаад мөксөрөндөлгөө дутуудсан. Болгон аймгийн 3 болгосон ариад Сод Монгол группийн бөх Монгол улсын эчин засгийн амар жаргал аймгийн эчин Тулгаар нэг давлаа.
Томбрайтсан барьсан буцааж төлөхөд аргашин боксерын суулгачж байна. Өмнөг аймгийн хөрмөнс Мария 5 толгой камбаныг холсын чин шоудрын дархан бат нэг давч байна. Улгаанхан хүчит дэмжээний холсын чин амар жаргал өсгөл аймгийн чин толгойг даваа тогтоорлоо. Өмнөг аймгийн хөрмөнс Мария дамжууллаа дэрийн хязрын аврагч спортын хорогой бөхийн дэмжээний холсын чин дархан бат даваа тогтоорч байна. аймгийн гурцарсан очир батуухийн барилдааны нэгийн даванд аймгийн чин баярт онол таарсан улсын чин жимэтрчийн барилдаан баруун талаар залгаж шуудагдсан барьсан дөрж барилдахаар боллоо. Сан улсын чин ганжатын барилдаан сэнжигний өрсөн сунталдан хавирлаа тохоосгож хавираад мөхийн гүцээлээ. Төвэмгийн сүмбэрсэн марид алдар спортын ороо түнжин гарав дэвчээний улсын чин галсан очрын ганжат тавлаа. Улсын чин жимэтрчийн барилдаан баруун талаар залгаж шуудагдсан барьсан дөрж барилдахаар боллоо. Говсгол аймгийн цагаан өрсөн марид өх аймгийн гурцарсан баттамшин эндаванд аймгийн чин давг өсөрөнтэй онолтаарчээ. Сүхбаатар аймгийн Мөнханс Мариата Монгол шуудан камбаныг Монгол улсын чин Болдбаатарын Бачиргал аймгийн чин Сэндэ юушаар давлаа. Булган аймгийн гурван болгосон Мариата Булган хаан дэвчээний бүх аймгийн арсан алтан гэрлийн Отхон Баатар давлаа. Улсын чин Болдбаатарын Бачиргал даваа тогтоорлоо. Хурцарсан Сүхбаатар аймгийн чин Бэмэндэнди гогоо левана. Аймгийн өмнө хойсон гэрээ ятог аймгийн чин блогийн алтан гэрэлтний онолтаарсан төрж гэлээ. Улсын чин даваа очир ховд аймгийн гэрээ ятог аймгийн чин бүрэн баяртай онолтаарсан барьстуу давилдсан байна. Нэр дурдсан аймгийн арслан гол гараарэ. Хурдан шуурхаа гараа шүү. Дархан аймгийн Цэргийн госмын гэрээтэй аймгийн солон очир бата. Сэнжигний версэн өдөгч хавираад мөхийн гүцээлээ. Төвэмгийн баян хяндмалсан Мариат Волпром компани бөх Сүлдвийн дэвэр спортын ороо Волпром компани бөх аймгийн урсарсан Эрдэнэ билгийн ууган баяр давлаа. За өчигдөр Казак тамны Наврозын баяр саруулсан хүчит 256 бөхийн барилдаан төрүүлсэн бөхөө. За улсын алдар цолтой өгчүү заалны дотор талын сандалд орж ирээ суугаарай. Заалны дотор талын зориулсан суудалд суудсан шиг бүгдээрээ. За дасан буруул бас нэлээд зарагдсан үзэгчтэй хүндэтгэл үзэгчтэй суудлаа тавьж гин шүү манай өгчүү. Заалны дотор талын сандалд орж ирээ суугаарай. Улсын ачингууд доош буугаарай. Монголын үндэсний бүхий холбоо TV9 цэгийн компанитай хамтарч бүх одоо үзүүрийн дасгалбараа онлайнаар борлуулахаар шийдвэрлэсэн байгаа. Монгол бүхий өргөний каснаас ч гэсэн энэ одоо дасгалбарыг онлайнаар авах боломжтой. Тийм учраас одоо бүх дасгалбар бол суудлын дугаараар зарагдаж тэр суудлаараа үзэгчид суудлаа одоо зэн суудаг ийм одоо бишиж тогтох ёстой юм аа. Тийм учраас одоо аль аль нь бас хэрэгс хүндэтгэлтэй хандаж өгчөөд зориултынхаа суудалцуу улсын алдар цолтой өгчүүд заалны дотор талын сандал аймаг цэргийн цолтнууд МЦХ-ийн суудалцуунаа. За
босод үзэгчид бол босод нэгсийг одоо суудлын дуурайраас сууж гівших хэрэгтэй. Олон дахин шаардлагагүй бас үзэгчид өгчүүд аль аль нь бас бие биендээ хүндэтгэлтэй ажил зориултыг тус тусын сууд. За аймгийн урсарсан эрдэнэ хөө аймгийн чин дарамсан гэдэг онол таарсан хоёр бүхэн барилдаа алиг үсэн жигний барьсан төрлөө. За чигдэр Монгол бүхийн өргөнд Казак тамны навар улсын баярсруулсан аймаг цэргийн цолтой 256 бүхийн барилдаан болсон. Ер нь олон жод аймгийн арсан цолтой богчууд одголсон цөв өтөргөн сумын зан орж барилдсан их чансаатай барилдаан болсон. Аймгийн арсан ерөөл түүхийн барилдааны нэг энэ даван Сэлэнг аймгийн сандсан бөх аймгийн чин Баатар болдтой онол таарсан дэлгэсний зүүн гарталд барилдалтай барилдаан үргэлжилсээр явна. Ягаан задаг сэнгэр шуудагтай барилдаж байгаа аймгийн чин Баатар болдоо. За аймгийн урсарсан Баттавшин зүүн талд хавирлаа давла. Хөвсгөл аймгийн цагаан өрсөн Марет Хилчин спортын хороо Хөвсгөл эрчим хүч компани бөх аймгийн урсарсан Баттавшин давла. Үзэгчдийн зориултын суудалтаа суудцгаад үзэгчдийн суудалт бол одоо нэг ч бүх сууж болохгүй гэдгийг бас хоошид гатуу анхаараарай. Хүн хэлээрээ мал хөлөөрөө гэдэг шиг олон дахин шаардлагагүй орж ирээ суугаарай. Хөвсгөл аймгийн цагаан өрсмийн гэрьяд Хөвсгөлийн хүчит хилдэж хилчмийн төр спортын хорооны аймгийн урсарсан намсрын Баттавшин даваа тултарлаа. Аймгийн арслан ариун мөрөнтэй Болгон аймгийн чин Баттарж аймгийн арслан Бямбадорчтой Тондоо аймгийн чин Даштондоо аймгийн арслан Батсангилтэй Архан аймгийн чин Батамгалан аймгийн арслан Ишготтой Скватр аймгийн чин Солондорч аймгийн арслан Мөнхөдтэй Баярт аймгийн чин Даштава аймгийн арслан Батамгалантай Төв аймгийн чин Мөнгсайхан аймгийн арслан Скватртай Авд аймгийн чин Батмагна аймгийн арслан Ядмсрэнтэй Цавхан аймгийн чин Ганзолбоо барилдааны нэгэн даван онол таарсан байна гараарай. За аймгийн арслан гол гараа. Аймгийн арслан ариун мөрөн аймгийн чин Баттарж аймгийн арслан Бямбадорж аймгийн чин Даштондоо аймгийн арслан Батсангил аймгийн чин Батамгалан аймгийн арслан Ишгват аймгийн чин Солондорч аймгийн арслан Мөнхөд аймгийн чин Даштава аймгийн арслан Батамгалан аймгийн чин Мөнгсайхан аймгийн арслан Скватр аймгийн чин Батмагна аймгийн арслан Ядмсрэн аймгийн чин Ганзолбоо Аалсын чин Димитр Жимбэрэлтэй маран талаар зогсон шуудагдсан барьцтай барилдаа өргөжилж байна. Цаа талд нь Харахан аймгийн арсан баяр хөө аймгийн чин Дойдорчтой онолтаарс хоёр бөх барилдаан Харахан эхлээг өөх шиг байна. Аймгийн гур зарсан ариун бэлгийн барилдаа алиг үсний барьсан дөрчээ. Аймгийн арсан ерөөлт аймгийн чин Баатар болдтой барилдаж байгаа. Саамар алсын университетчлаа Америк арслан өөрөнд чацтай тулдаа сайхан тогтож байна. Их хэл барьсан муутай юм баруун гартлаараа нэг ДАВАА улс сонгор сугны барьсан ставуулсан байдалтай. За өргөлөө давлаа. Овс аймгийн зүүн говсын Марет бүхийн овсноор галын бөх аймгийн чин Дэмчгийн уран аймгийн хурц арсан Брэкэгээр нэг давлаа. Саануулсан чин ДАВАА аймгийн чин бүр баяр хоёрын барилдаан ДАВАА чин зүүн талдаа суудлаа. Өөрийнхөө үндсэн барьсанд бол хүрсэндээ ДАВАА чин Ховд аймгийн мөссөн Марет аймгийн чин бүр баяртай бүхэн барилдааны нэг энэ даванд онол таарсан. Заавс аймгийн зүүн говсын Марет аймгийн чин бүрэн хаа аймгийн хурцсан Брэкэгээр аваад тогтоорсон байна. Хүчит барилдааны нэгэн давааны үргэлжлэл аймгийн арслан ариун мөрөн Болгон аймгийн чин Баттаржтай аймгийн арслан Бямбадорж Дондоо аймгийн чин Даштондогтой аймгийн арслан Батсангил Архан аймгийн чин Батамгалантай Барилдаан талбарт аймгийн арслан Сомонжлооны барилдаан үргэлжилж байгаа харагдана. аймгийн арслан Мөнхөд Баярт аймгийн чин Даштаваатай аймгийн арслан Батамгалан Төв аймгийн чин Мөнгсайхантай аймгийн арслан Скватр Харахан аймгийн арсан баяр хөө аймгийн чин Дойдорч хоёрын барилдаан баруун талаар анзлогоо барьцаад авлаа. Сэнгэр зодог сэнгэр шуудагтай барилдаж байгаа аймгийн чин Дойдорч.
Алсын чин ДАВАА Өвд аймгийн мөссөн бөх аймгийн чин пүр баяр хоёрын барилдаан барьцадарсан хорсарсан эрдэнэхүү аймгийн чин дарамсан хоёрын барилдаанч мөн барьцадарлаа. Сайн морто даршин суулгч аймгийн чин өдөрт. Савхан аймгийн их улсын баярт Дайм бөхийн дэвчэний аймгийн чин өдөрт Жарган аймгийн орсон баяр хүүгээр давлаа. Алсын чин ДАВАА аймгийн чин пүр баяр хоёрын барилдаан мордлоо ДАВАА чин дүрэтгөөсөн давлаа. Көмсгөл аймгийн их улсын мэрээс үлдэмийн дэвэр спортын ороо Импред группийн бөх улсын чин Батбаярын ДАВАА давж аймгийн чин пүр баяр өвдөгшрөдлөө. Дэлгэцний 100 гартал барилдалтай аймгийн орсон сумын жолооны барилдаан үргэлжилж байна. Говьлт аймгийн Тонкол сумын Оголд Орног аймгийн Замын үд сумын Ариат зүүн баян сум Ариат хилчин спортын хороо сүл санхүүгийн нэгдлийн бөх аймгийн орсон сумын жолоон барилдаж байна. Хэлэг үсний барьсан дөрсөн аймгийн орсон бат сайхан аймгийн чин мөнхрээд хоёрын барилдаан баруун талаар онцлогоо барьцаад авчээ. Цэнгэр зүдэг цэнгэр шуудагтай барилдаж байна. Аймгийн чин 50 баатрын хөө аймгийн чин мөнхрээд үе. Аймгийн орсон 50 баатрын хөө. Саард нөхөө баруун талдан давуулаа гуйдсан. Гуйдаа малтара шилэн дээрэн дараа гуйдчихлаа сая. Баянгар аймгийн баян болгосон мөрөд аймгийн горсарсан болтын эрдэнэ хүү давж аймгийн чин дарамсан гөвдөгшрөдлөө. За зэвсэг төчний он өдөр Монгол Цэргийн баярын өдөр зориулсан үндэсний бүхийн барилдаанд хамгийн олон удаа зориулсан бөх Хувс аймгийн баруун талсан Баярт Монгол улсын хүчит дарсан Бачиргалын гам батарслан 6 удаа зориулсан. За хамгийн олон удаа зориулсан бөх Өврөнг аймгийн баян өндөрсөн Баярт Монгол улсын гавьяа тасгалжуулагч улсын орсон Бандийн Ганбаатар 2 удаа төрүүлж 6 удаа зориулсан байдаг. Савхан аймгийн ургамалсан Мариа төхөнчлөө барилдааны олон улсын хэмжээний мастер аймгийн орсон Бүрвэгийн Өсөхбаатар давлаа. Аймгийн чин Батмагнаа бүдгшрөдлөө. Аймгийн орсон Цэсрэнгийн даванд аймгийн чин Инсарвалтай онолтой арсан барьсуулаасалдаа дэвнэ. За ходоос үтгэж мордоод Шуудагцсан барьсан мөргөж дайраад авч байна. Үзэгчтэй зэвсэг түүчний 98 жилийн хүчит бөхийн барилдааныг ТV9-ийн уран мэдээлж хамт олон Монгол бүхийн өргөнөөс та бүхэнд шууд дамжуулан хүргэж байна. За яг одоо та бүхний Монголын үндэсний бүхийн холбооны
дэд тэргүүн Монголж ав Монгол улсын зам Монголж автай ярилцахад бэлэн болоод байна. За та сайхан хаварч байна уу? За сайхан хаварч байна. За Монголын үндэсний бөхийн холбоо цагдаагийн ерхий газартай хамтран нэг хором хөдөлгөөнд л одоо нэгдээд байгаа юм байна. Энэ хөдөлгөөнийхөө талаар одоо олон нийтэд уриалж хандаж хэлвэл. За Монголын үндэсний бөхийн холбоо цагдаагийн ерхий газрын нийтийн хэв журам хамгаалах газартай хамтран нэг хором аяныг улс орон даяараа одоо хэрэгжүүлж явж байгаамаа. Одоо энэ нийгмийн байдал залуучуудын бас ордож байгаа үед гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэхийн тулд цагдаагийн ерхий газар маань одоо хууль сурталчилгаа энэ таниулгыг хийж байгаамаа. Тэгээ манай энэ бөхчүүд бол энд их идэвхтэй орж байгаа. Бөхчүүд бол харьцангуй одоо олонний тань хүмүүс байдаг. Дээр нь одоо энэ бүхий спортыг хичээлж байгаа залуучууд, тамирчид бол усад одоо залуучуудаа олгод төвчээртэй. За энэ хүний харилцаа хүмүүсийн нийгмийн харилцаанд багтааж тэр ер нь бол их хүлээжтэй, үг даадаг ийм чанарууд байдаг юм байнамаа. Тэгээ одоо нийт одоо залуучуудаа манай бөхчүүд, улсын цолтой бөхчүүд байна, аймгийн цолтой бөхчүүд уриалга гаргаж байгаамаа. Тэгээ одоо ийм одоо арга хэмжээ явагдаж байгаа. Үзэгчдэн мөн энэ уриалгыг одоо хүлээн авч идэвхтэй оролцохыг бол бас оролцох байх гэж бодож байна. За Монголын үндэсний бөхийн холбоо бол ер нь үйл ажиллагаа жигдрээд бөхийнхөө өргөнд одоо бөхөө зохион байгуулад байна. За цаашлаачдын бөхийн барилдааны түмэн бөхийн өргөндөө зохион байгуулахад гол нь бөхийн үндэсний бөхийн холбооны үйл ажиллагааны талаар одоо үзэгчтэй хэлбэл. За энэ бол энэ аян бол өнөөдөр бол манай бөхийн бөхчүүдээс эхэлж байгаа. Бусад одоо салбаруудын залуучууд бас үлгэрдэнд дуурайлаад болоод энэ залуучуудаа гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх талаар нэг нэгнтэйгээ одоо зөв зохистой харьцах, хүн хүнийгээ хүндэж харьцах энэ асуудлуудаар уриалга гаргаад явах баха. Үндэсний бөхийн холбоо маань одоо манай хоёр дархан авраг одоо энэ олон барилдаж байгаа бөхчүүд одоо бол 1000 гаруй бөхчүүд эд барилдаж байгаа юм байна. 470 гаруй сумын зам байна. 250 гаруй аймгийн аслан, 280 гаруй аймгийн навчин, 50 гаруй улсын цолтой бүх байгаа. Эдгээр олон бөхчүүдийн эрх ашиг мөн одоо энэ өв соёлоо тасалдуулахгүй, энэ Монгол бүхийн хөгжлийг бууруулахгүй тулд энэ Монгол бүхийнхээ өргөөг нээгээд үйл ажиллагааг нь явуулаад одоо сар болж байна. Энэ хооронд бол дөрвөн барилдаа одоо зохиогдож байна. Цаашдаа энэ барилдаанууд улам одоо сайхан болоод явах хаа. Бид бүхэн одоо энэ Монгол бүхийнхээ хөгжлийг алдагдуулахгүйгээр өргөж ажиллахыг одоо эрмэлзэж байгаа. Тэгээ одоо хийх ажлууд бол олон ажлууд байгаа. Тийм байгаа. За баярлалаа. Та бүхний төлөвлөсөн ажил санснаар бүтэх болтугай гэж хүсэн өрөөж байна. За баярлалаа. За үзэгч та бүхэн ТV9 телевизтэй хамт байж зэвсэг төвчний 98 жилийн ойд бай зориулсан хүчит бөхийн барилдаанаа өргөжлүүлэн хүлээн авч үзнэ үү. Мөнх ирээдүйн өвдөгчрөө бодож байна. Зэвсэг төвчний 337 дугаар анги компани аймгийн гарсан зэдэн сотном аймгийн чин инкваттан олтаарсан ховд аймгийн манхас мөрөд аймгийн гарсан монкод давлаа. аймгийн гарсан Мустафын даванд аймгийн чин Батбаяртан олтаарсан байна. Төв аймгийн Батсан барсан мөрөд аймгийн чин Батбаяртай. За Мустафслан элэг үснэ барьсан дөрлөө. Дорног аймгийн аймгийн мөрөд аймгийн гарсан МБЭ-өөс аймгийн чин даштан довтай бөхийн барилдааны нэг энэ даванд олтаарсан. Авран аймгийн гарсан ятамсран завхан аймгийн эдэр сумын бөх аймгийн чин ганзая ирийн барилдаан барьсан дрэгүү жимана. Баянгор аймгийн баян өндөрсөн мөрөд их хөгд дэвчээний бөх аймгийн гарсан мөнгөтөйгийн батсангал даваа докторлоо. За бямдэрч зүүнтэлд Монголлоо зүудын авсанда өргөлөө гаргаад ирлээ тавлаа. Дорног аймгийн аймгийн Мариат даншиг транс компани бөх аймгийн гарсан бямдэрч аймгийн чин даштан даваар нэг давлаа. Хордтай хөдийн авч гарч ирж байна. аймгийн гарсан Батцэрэг бөхийн барилдааны нэг энэ даванд аймгийн чин Батбудрын ганзал ботон олтаарсан барилд гарч гэлээ.
За аймгийн арсан цэсрэн аймгийн эчин Ангисарвал хоёрын барилдаан оюулан овсон ургалын богчууд. За овсон ургалын дасгалжуулагчаар Монгол улсын говийн тамирчин улсын зан очрын од гэрэл зан ажиллаж байгаа. За Болгон аймгийн хутаг өндөрсөн Мариат Болгон дэвчэнэх аймгийн арсан Хашбат давлаа. Баянгөлгийн аймгийн Алтай эсмэрэд аймгийн арас эрхээ болон аймгийн эчин бат сайхнаар давсан барилдааныг арууллаа. ТВ9 телевизийн уран бүтээлч хамт олон Монгол бөхийн өргөнөөс эвсэд хүчний 98 жилийн он хүчит бөхийн барилдааныг шууд дамжууллан хүргэж байна. Яг одоо та бүхэнд Монгол улсын авраг өсгөн аврагтай ярилцгаад бэлэн болоод байна. За та сайхан хаварж байна уу? Сайхан байна. За зэвсэд хүчний 98 жилийн он баяр тохиож байна. Нийт одоо алба хаагч болон зэвсэд хүчний төлөө зүтгэдэг үе үеийн адман хаагчтай энэ өдрийн сайхан мэндийг дэвшүүлвэл. За Монгол Цэргийн өдөр орчин цагийн зэвсэд хүчин үүссэн байгуулагдсны 98 жилийн он баяр наадам үйл ажиллагаанаа сайхан үргэлжлээд явж байна. Тэгээ өнөөдөр уламжид болсон хүчит бөхийн барилдааныг одоо бид Монгол бөхийн өргөнд ингээ сайхан зохион байгуулалт явуулж байна. Тэгээд энэ одоо баярын өдрийг тохиолдуулан Монголын зэвсэд хүчний нийт бие бүрэлдэхүүн алба хаагчид эдгээр жилгэнд байгаа ахмадуудаа хэлийн чандад одоо бас инхийг сахиулж байгаа цэрэг стачтаа ингээд бүгдэнд нь одоо баярын мэнд дэвшүүлж байна. Баярлалаа. За Монгол бөхийн өргөнд 1 сарын турш бөхчүүд маань барилдлаа. За Монгол бөхчүүд маань бөхийнхөө өргөнд барилдаад өнгөтэй сайхан харагдж байна. Дараагийн барилдаанууд мөн бөхийн өргөнд зохион байгуулагдана гэж байна. Өнөөдөр барилж байгаа бөхчүүд маань өөр нь ямар харагдж байна? За ер нь бол бөхчүүдийн бэлэг сургуулиуд тогтмолчсон. 1-2-ын даваанаас гэсэл одоо өрсөлдөлтөй ийм барилдаанууд ийм гардаг болсон юм байгаа. Одоо нэгэн давааны барилдаанууд ч гэсэн одоо бас үзүүштэй сонирхолтой залуучууд маань одоо бас улсын солонгосоо бэргэх хайх зүйлгүйгээр ингээ сайхан явж байна. Тэгээ Монгол бөхийн өргөө маань үйл ажиллагаагаа бас нэг тодорхой хугацаанд үйл ойлголцол байдлаас бас нэг ингээд хаалттай байсан бол орой хугацаанд одоо бас бид нар ингээд нээгээд бөхийн барилдаанууд маань жигдрээд ингээд сайхан явж байна. Цаашдаа ч гэсэн ингээд Монгол бөхийн маань өргөө ажиллаад энэ бүх сонирхогч ард түмэн за энэ бүх барилж байгаа энэ олон сайхан залуучуудын маань одоо бас тогтмолцсон юм барилдаанууд үргэлжлээд ингээ явна гэж ингэж итгэж байгаа. Энэ бол одоо тал талдаа айл болох одоо үр дүнтэй ийм юм аа гэж ингэж ойлгох хэрэгтэй. За баярлалаа. Та бүхний ажил үйлс өндрөөс өндөр амжилт. За баярлалаа. За үзэгч та бүхэнд ТВ9 телевизийн уран бүтээлч хамт олон Монгол бөхийн өргөнөөс хүчит бөхийн барилдааныг шууд дамжуулан хүргэж байна. За үргэлжлүүлэн та бүхэн хүчит бөхийн барилдааны нэгийн даваагаа хүлээн авч үзнэ үү? Идэр дөрөжтэй хүчит бөхийн барилдааны нэгийн давааны үргэлжлэлд аймгийн арслангууд аймгийн ачингуудтайгаа онол таарч баригдаж байна. Обс аймгийн дэсэн мэрэсүлдэвийн дэвэр спортын хороо бөхийн обс нургалын бөх аймгийн арсан цэтэн дэрчимэн куйр давж аймгийн эчин саран зулбав дөгшрөдлөө. Шууд өгцмэрсэн тараар начиж мордоо давсан. Сан аймгийн арсан бүрүүгээр дэм барилдаан эдэг үсний барьсан дөрчээ. Хордтай бас сайхан шалмаг барилдаантай дарсланда бүрүүгээр дэрслэн.
аймгийн гарсан сандаг дөржин даванд аймгийн чин отхон соочтой нь олтаарсан дэлгэцний 100 гаруй талд барилдалтай барилдаан үргэлжилсээр явна. алдар спортын хорооны бүх аймгийн чин мөнгө хэрэгтэнтэй олтаарсан чадсны ойдуудын хол зөрөөтэй хоёр бүх олтаарсан харагдаж байна. аймгийн гарсан Батсараг аймгийн чин ганцалбаа хоёрын барилдаалыг үсний барилдатай барилдаа үргэлжилсээр явна. Цэргийн аймгийн Аридок аймгийн гарсан Инкватын тулага бөхийн барилдааны нэгийн даванд аймгийн чин Хатан Баатартай нь олтаарсан барилдаж байна. Барилдааны аймгийн гарсан Монкот бөхийн барилдааны нэгийн даванд аймгийн чин Отхон Баттай нь олтаарчээ. Харанга аймгийн гарсан Монкөрдний барилдаан заан согондон сэжээ давлаа. Цэргийн аймгийн баруун боронгос Мариадок аймгийн чин Инкватын тулага аймгийн чин мянган баяраар давлаа. Зүүн согондон сэжээ нэлээд дээр өргөж гарч ирээ давлаа. ганцаа сая нэг баруун талд хутгаа дутуулж байна. аймгийн гарсан ядам сүрэнтэй өрөлдөж байгаа. бөхийн барилдааны нэгийн даваа үргэлжилсээр нэгийн давааны үргэлжлэлд аймгийн арслангууд аймгийн ачингуудтай нь олтаарсан барилдаж байгаа. Заан зөрүүлээ даруун талд мушиглаа. Төв аймгийн эрдэнэ зандс мөрөд үнжин гарав дэвчэний аймгийн арслан их хамтай давлаа. аймгийн арслан их хамтай аймгийн арцаг эрдэнэ баяраар давлаа. Завхан аймгийн баян дэс мөрөд алдар спорт яраа мөнхөд аштын зам гамбааны аймгийн арслан пүрүү гарад давлаа. аймгийн арсан Монкөрдний аймгийн чин ям сайхан хоёрын барилдаалыг үсний барилдатай барилдаа үргэлжилсээр явна. За холоос суулчих шиг харагдлаа да сая. Пүрүүгээр дэрсэн даваа тогтоорлоо. Өвөр аймгийн зүүн баян улаансан хариат алдар спорт хорооны аймгийн арсан сэдэн содном давлаа. Болгон аймгийн харьцаг батны марныг давж байна. За сандаг дэрж өргөж хавираад мордоод голлоо дайрсан давлаа. Хөвсгөл аймгийн шинэ дэрсэн мөрөд эрдэнэ тулганы цаглагандаг өсвөлж төрийн өмчт компани бүх аймгийн гарсан Цэрэнбатын сандаг дэрж давлаа. Өмнө аймгийн чин төгс төлгөөнөр давлаа. аймгийн гарсан сандаг дэрж. аймгийн гарсан сандаг дэрж аймгийн чин төгс төлгөөнийг өвдөгшрөө дууллаа. Эрхэм мөндөд үзэгчтэй зэвсэг түвшний 98 жилийн зориулсан хүчит бөхийн барилдааныг ТV9 та бүхэн шууд дамжуулан хүргэж байна. Яг одоо та бүхэнд хошууч генерал Сукоттой ярилцахад бэлэн болоод байна. Та сайхан хавардж байна уу? Сайхан баярлаж байна уу? Сайхан баярлаж байна. За, ТV9-ийн одоо хүчит бөхийн шууд дамжуулалтаар дамжуулан нийт албан хаагчуулан ард түмэн бүх сонирхогч тон олондоо мэдчилгээ төвшүүлнэ үү? За, өнөөдөр бас Монгол цэргийн өдөр орчин цагийн зөвшөөрсөн байгуулагчны 98 жилийн он баярын өдөр одоо бас тохиож энэ баярын он хүрээний арга хэмжээнд одоо 15-наас хойш одоо бид олон арга хэмжээг одоо тасралтгүй зохион байгуулж явуулж байна. За үүний нэг одоо бас бидний манай бүх сонирхогчдын хүсэн хүлээж байдаг нэг
арга хэмжээ бол одоо энэ Монгол цэргийн өдөрт зориулсан энэ хүчит барилдаан байдаг. Олон жил одоо уламжил болон эдийн жилд одоо сайхан зохион байгуулагдаж жилээс жилд одоо барилдаж байгаа бүхчүүдийн тоо чанар одоо улам сайжирч байдаг ийм томоохон арга хэмжээ. Энэ өнөөдөр бас энэ бөхийнхэн барилдааныг үзэж сонирхож суугаа бүх сонирхогч болон Монголын нийт ард түмэндээ үн зэвсэгчнийхээ нийт бие бүрэлдэхүүнд зэвсэгчний 98 жилийн он баярын мэндийг хүргэж эх орноо батлан хамгаалах үйлдэлтэй өндөр амжилт гаргахыг хүсээрээ. Баярлалаа та сайхан баярлалаа. За хүчит бүхэн нэгийн даваагаа өргөжлүүлэн хүлээн авч үзсэн үү? Аранга аймгийн Улцэцэн мөрөд бүхөлөг төвчэнийг аймгийн арсан Отгонбат аймгийн эчин Отгонбат аймгийн арсан Мөнхбатыг баруун талдаа хөмрөх мэхээр давлаа. За мөн Улс аймгийн өндөр ангайлсан Мариат Монгол улсын алдар тоёж Дамдингийн хүү аймгийн арсан тогтох жаргал сая аймгийн эчин бүр өдөржийг тонгорох мэхээр давсан. За баруун талдаа мошиглаа. Савхан аймгийн Сонгонс Маридох аймгийн эчин Батбударлын ган залбоо Торног аймгийн арслан Батцэрэг орныг давлаа. Согдож мөшгөө давлаа. Баян илгэн дэлгэн үнсэн Марид өлгийн хүчтэн бүхэн дэвжээний аймгийн арслан Нурлааны Мустаф тавадогтоорлоо. За нэгийн давааны төгсгөл дээр бол олон аймаг цэргийн арслангуудтай аймгийн ачингуудтай таарч барилдацгааж байна. За нэгийн давааны үргэлжлэж Сүмбат аймгийн арслан Өсөх баяртай өвөр ханга аймгийн харцаг Цэндэд орж аймгийн арслан Баярт аймгийн харцаг Бом баяр аймгийн арслан Бямбацагтай Төв аймгийн харцаг Одсөрөн Цэргийн арслан Жамбал орж Сайхан сугтаа бариад авсан да аймгийн харцаг Заманбекийг сугтаа бариад авсан. аймгийн арсан Батбаяр сугдмашгаа дамшиглаа. Дундг аймгийн өндөр шилсэн мөрөд аймгийн арсан Хөрлбаатарын Батбаяр Баян илгэн аймгийн бүх аймгийн арцаг Заманбекээр давлаа. Аранга аймгийн их тамирсан бүхэлдэх төвчний бүх аймгийн арсан Усникагийн Батгэрэл аймгийн эчин галдан зогтыг өвдөг широдууллаа. Сан татаад өвдөглүүлчлээ. Гараачих гэж хуураад таньжигтэн сунгаад очих гэж байна. Ховд аймгийн буянсан мөрөд аймгийн арцаг Сосор орон давлаа. Хэнти аймгийн арсан Адсын явдаг широодлоо. За Сосор орны хөвдөс нь гар ачих мэхийг ус араа их өвөр мөкс гоё хийж барилдаад байгаа. Өчигдөрч ус аймгийн цэргийн цолтой өгчүүдийн барилдаанаар гар ачих мэхээр өчрөө өгчүүдийг давж үйсэн. Болгон аймгийн сайхансан Мариа Тух аймгийн арсан Ганбаатар давж Баян илгэн аймгийн бүх аймгийн арцаг Айбек өвдөг широодлоо. Аранга аймгийн арсан Мөнхөрдөн аймгийн эчин Ям сайхан хоёрын барилдаан барьсүр төвлөсөн. Ям сайхан бол баруун ташаатай бөхөө баруун ташаандамаас хэвгүй. За хайрис компани аймгийн арцаг хангай наран баярын дэлэг усны барилдатай барилдаа өргөжсөн. Баруун талд тоглоод туудлаас сунгаад атчихсан. Цэргийн аймгийн мандалсан Мариат хайрис компани аймгийн арцаг хангай наран баяр давж Энти аймгийн баян мөнгөсөн Мариат аймгийн арсан Наранбаатар өвдөг широодлоо. Зоригтой ба сайхан барилдаа аймгийн арцаг наран баяр баруун талд давхар дохоод туудсан хэн дээр буцаага сунгаад атчихсан. За ЮБ-ийн компани аймгийн арсан Эрдэнэ сайхны барилдаан дээр цааталд аймгийн эчин Чимбаттан олтаарсан барьсуулаасалдаа дэвна. Аранга аймгийн жолоодсон Мариат бүхэлдэх төвчний аймгийн эчин Бачиргалын Чимбатын өдөөс тун их барилдаанч мэдрэмж сайтай бөхөө. За хаширд нарсан баруун дашаагаан тавиад байна. Холоос давхар очих үедээ бас үе даастаа сайхан давхар очихдаг л бөхөө хаширд нарслан. Өвөрхөн аймгийн сансан Мариат аймгийн арсан Жаалагийн Наранбаатар өвөрхөн аймгийн аймгийн арцаг идэр доржтой бүхэн барилдааны нэгийн даванд нь олтаарсан үжүүлсэн барилдаж байна. Тагоогийн идэр дорж сэнхэр зудаг улаан шуудагтай барилдаж байгаа. За шуудаг нэрсэн татаж төр эдмэхийн гүйцээлээ.
Овран аймгийн санссан мөрөдөх Монголын өчтөн бөхийн дэвжээний аймгийн арсан жаалагийн Наранбаатар давж аймгийн арцсаг идэр дөрж өгдөг широтлоо. Аранга аймгийн арсан мөнгөрдөн аймгийн чинь юм сайхан хоёрын барилдаа одоо шууд өгний барьсан дөрж барилд гарваллаа. За Аранга аймгийн арсан ятамсран аймгийн чинь ган заяагаас мөн аялцгаар сонгож барилд гарвалсан. Хөвсгөл аймгийн бүрэн дэгтсэн мөрөдөх аймгийн арсан хаширдэн давлаа. Говьсомбор аймгийн ард хэгшүүсэн хөгжсөн бөхийн аймгийн арсан Монхбаатар аймгийн арцаг чоожин сүрэнгээр давлаа. Чоожин сүрэнгээр давлаа. аймгийн арсан Монхбаатар аймгийн арцсага чоожин сүрэнгээр дэвшрээд болж байгаа барилдааныг харууллаа. Улсын аймгийн алдар цолтой 256 бөх барилдаж байгаа. Өнөөдрийн барилдаанд бол улсын алдар цолтой 37 бөх, бус нь бол одоо дан аймгийн цолтой өгчүүд барилдаж байгаа. Аймгийн арсан зааначин харцаг начингууд. Аранга аймгийн ашаадсан барилд алдар спортын орооны бөх аймгийн арсан балжины мөнгөрдөн аймгийн чинь ям сайхнаар нэг давлаа. За Аранга аймгийн арсан дөрж говьлт аймгийн бигэрс мөрөдөх аймгийн арцаг эрхэм баярт онолтаарсан хоёрох дэлгэсний баруун гаралд барилтаа барилдахаар орж гэлээ. аймгийн арсан зөрөгт Батарын даванд аймгийн нэмгэн чинь дарам загттай онолтаарсан хоёрохын барилдаан барьцаадарлаа. Хэнтэй аймгийн арсан ганцооч төв аймгийн баян сумын бөх аймгийн арцаг давуу дөржтэй бөхийн барилдааны нэгэн даванд онолтаарсан. За аймгийн Замбатсангийн Эрдэнэ хоёр аймгийн арцаг төр магна хоёрын барилдаан дэлгэцний 100 гаралд барилдалтай барилдахаар орж гэлээ. Хөвсгөл аймгийн сан өрсөн Мариат улсын гард баярагийн хөө аймгийн арцаг төр магна цаана хамт чөөгөд хашлагдууллаа. аймгийн арцаг эрхэм баярын барилдаан өлдөн хамж таарад хашлагдууллаа да. Давуу дөржөрсөн хоёр. Хөвсгөл аймгийн цагаан өрсөн Мариат Хөвсгөл аймгийн дулааны эрчим хүч компани бөх аймгийн арслан Нарамандахын жаргал баттавлаа. аймгийн арсан өсөх үерийн даванд аймгийн арцаг цэнд дөржтэй онолтой арсан хоёр хөр сулаасалдаа явна. Саа нараар нэг хашиж мордоод дуудлаа. аймгийн арсан ууган даваагийн барилдаан аймгийн арсан ууган даваа Аранга аймгийн бөх аймгийн чин инкэ магадантай бөхийн барилдааны нэгэн даванд онолтаарсан. За Хэнтэй аймгийн арсан ганцоож аймгийн арцаг давуу дөрж хоёрын барилдаан барьсан дөрээгүү явна. аймгийн арслан мөнгө тогтох бөхийн барилдааны нэгэн даванд аймгийн арцаг Батчиргалтай онолтаарсан барьсуулаасалдаа явна. Улаан задаг улаан шуудагтай барилдаж байгаа дайн дэвжээний аймгийн арсан чойж сүрэнгийн мөнгө тогтох. Осол шаламгай сайхан барилдаантай арсландаа.
За өмнө аймгийн ирээдүйн аймгийн арсан бямд цагт төв аймгийн заамарсан ирээдүйн аймгийн арсаг далхсрынгийн оцронтой онолтоорс хоёрох барьсуулаасалдаа дэвна. За аймгийн арсан лавгдорж аймгийн арсаг эрхэм баяр хоёрын барилдааны талбай голлоод барилдаан үргэлжилж байгаа. Аймгийн арсаг эрхэм баяр төрөө хамаж таараад хашлагд болсон. Аймгийн арсан зориулсан баатар бөхийн барилдааны нэгийн даванд аймгийн чин дарам загдтай онолтоорсон дарам загдаас одоо хаилцах барьс сонгож ирэлдэх гэж байгаа. Цэнгэр зодог цэнгэр шуудаг цэнгэр өвдөгний болттой барилдаж байгаа Говьлт аймгийн Даримсан бөх аймгийн чин хөхөөгийн дарам загдаа. Аймгийн арсан эрхэм жаргал бөхийн барилдааны нэгийн даванд төв аймгийн Баянсан мөрөдөх аймгийн арцаг дөрцрөнгийн Батсөгтэй онолтоор чайлиг үлсний барьсан сонтөр зүйдлээд дуудлаа. Эрхэм жаргалж басал биендээ байхгүй барилдаан чөгтөө. Төв аймгийн заамарсан мөрөд дүнжин гарав дэвчээний аймгийн арцаг далхсрынгийн одсрон аймгийн арсан бям зөгтөр нэг давлаа. Аймгийн арсан мөнгө тогтох аймгийн арсаг батчиргал хоёрын барилдаан барьсан дэрэгүү юмна. Сөхөтөр аймгийн арсан өсөх хоёр бөхийн барилдааны нэгийн даванд өврөн аймгийн мөрөдөсмийн бөх аймгийн арсаг цэнд дөржтэй онолтоорс хоёрох элиг үлсний барьсан барилдаан үргэлжлэхээр боллоо. Аймгийн арсаг бомбаяр аймгийн арсан баяр баатартай онолтоорсон бомбаяр баруун талдан лавхан суугаад авсан тэр цаан талд барилдаалтай барилдаан үргэлжилж явна. Аймгийн арсан зоригт баатар өргөж мушиглаа давлаа. Сөхөтөр аймгийн сөхөтөрсөн мөрөдөх аймгийн арсан Батсуурын зоригт баатар аймгийн чин дарам загдаар нэг давлаа. Аймгийн арсан өсөх хоёрын даванд аймгийн арсаг цэнд дөржтэй онолтоорс хоёрын барилдаан элиг үлсний барьсан дөрсөн. Сөхөтрэнгийн онцсомын хрият хэлчин спортын хороо явхад төвчний аймгийн арсан нэм дөржин өсөх хоёр өвөр хангайгийн харцаг цэнд дөржөөр тавж байна. Шахаад нухотгосон бол шуутгааг нь мусталж уцааж дараа. Цэргийн аймгийн баян болсон хрият алдар спортын хорооны аймгийн ирсэн ууган даваа харан аймгийн шиг хэнгэн болонгаар тавдаа. За шуутгнаас татаж хавраад туулаа аймгийн ирсэн ирүүлээ. За буцааж мушгаад тавдаа. Баян өлгийн дэдэнс хрият алдар спортын хорооны хүчний 150 төгрөгийн бөхөө аймгийн ирсэн ирүүлээ. Төв аймгийн харцаг алтан гэрлээр тавдаа. Дундуу аймгийн 3 сайхан мөрөд Цууд констракшн компани аймгийн арцаг Балдбаатарын дөрцрөн даваад өгтөөрлөө.
Монгол Цэргийн өдөр зэвсэг түвшний 98 жилийн зориулсан улс аймгийн алдар цолтой хүчит бөхийн барилдааны нэгийн ДАВААны төгсгөлийн дүүцийн барилдаан өргөжлсээр байна. Аймгийн зан Монголд аймгийн арцгад аштаваатай нь таарсан. Төв аймгийн эрдэн зансан мөрөд үнжин гарав дэвчэний аймгийн арцгад итрийн мандах аймгийн зан инкамглан гардавлаа. Алдар төвх дархан авраг жигждийн мөнхөд тавраг улсын эчин бадам очир нарын одоо амаатан бөх аймгийн эчин мандах ер нь бадам очир начингийн эд барилж байгаа үедээ бас төстэй харагддаг. Цэргийн аймгийн мандалсан Мариата таван хамбахын дэвч онцгой ветеринг хязрын аврагч спорт орны бөх аймгийн арсан насан зогтын баяр давж аймгийн арцаг бом баяр төгшрөөдлөө. За энэ эрдэнэ сайхан арсан баруун талаараа золгосон Чимбатнач хоёрын барилдаан шуудны барьсан дөрөсөндөө Сангар зүдэг сангар шуудагтай барилдаж байгаа аймгийн арсан эрдэнэ сайхан. Говьлт аймгийн дэлгэрсэн мөрөд хан ташир дэвчээ МБЭ-өөс компани бөх аймгийн арслан эрдэнэ сайхан давж аймгийн эчин Чимбат төгшрөөдлөө. Саатал Дорнод аймгийн болгонсон мөрөд аймгийн арцаг эрхэн баяр давлаа. Арцаг эрхэн баяр хэнти аймгийн Батчирэлсэн бөх аймгийн зам Бадархыг төгшрөөдлөө. Бадарх очигдөр шөвгийн дөрөвчл гарч үлдсэн. аймгийн арсан алтан шага баян онгор аймгийн яриат аймгийн арцаг жаргал сайхны дэлгэр сайхан тоонол таарсан хоёр хэл байгуулж чивнэ. аймгийн зан амсалма аймгийн арцаг инкүлэг хоёрын барилдаа барьсан дэрэгүү жавна. Ховд аймгийн дэрвсэн мөрөд аймгийн зан инкүлэгийн хөвдөж усал барьтай бөхтөө. Саана тавгдор жарсан өргөлөө эрхэн баяр арцгийн арднагаараа дөргөж гарч ирээд авч байна. Өвөрнг аймгийн дэрийн телсэн мөрөд Макс группийн бөх аймгийн арсан лавгдор аймгийн арцаг эрхэн баяраар давлаа. аймгийн зан төрөвөлдөн даванд чиглэл компани аймгийн арцаг Бутагийн бат сайхан тоонол таарсан хоёр барьсан дэрэгүү жавна. Сааталд нь Унгайсан мөрөд Тулаанбаатар дөмөр замын бөх аймгийн зан Баандар Жимбалдбаатар аймгийн арцаг алгаагийн мегмар жавтаонол таарсан зан зүүн талд хонгодсон доо хой хонгодлоо доо. Төв аймгийн эрдэн зансан мөрөд аймгийн зан чүлтэн пунцаг давлаа. аймгийн зан чүлтэн пунцаг аймгийн арцаг Төмөр Баатараар давлаа. Саан баруун талд Монгол туулсан давалцсан барилдаанууд болж байна. Дорнод аймгийн ирээд аймгийн зан жавхлангаар давлаа. Саан аймгийн арцагт аштаваагийн барилдаан аймгийн зан мөнхөрөд тоонол таарсан цэнгэр зүд цэнгэр шуудагтай барилдаж байгаа. Төв аймгийн эрдэн зансан мөрөд дүнжин гарав дэвчэний аймгийн арцаг нэрийг өндөж тава. аймгийн арцаг дөгөрдөрж аймгийн зан туяа зэгийн ард нь гарсан байна. Арагшаан татлаа давлаа. Савхан аймгийн отгонсон Мариата дайн дэвчэний бөх аймгийн арцаг дөгөрдөрж аймгийн зан туяа зэягаар давлаа. Төв аймгийн эрдэн зансан Сааман Ховд аймгийн эрдэнэ бүрэнсэн мөрөд аймгийн зан Ганбаатарын инкүлэг саяныг давсан. Ховд аймгийн үеийнсэн мөрөд аймгийн зан уртносон. Дундуу аймгийн баян жиргэлсэн бөх аймгийн зан анан төрөвтөө нолтарсан зан сайхан илбэгдүү хонгодлоо. Цэргийн аймгийн яриат таван хамбахын дэвчэний аймгийн зан ДАВАА даржийн төрөвөлд аймгийн арцаг Бутагийн бат сайхнаар давлаа. Цэргийн аймгийн өдөрт мөрөд аймгийн зан ДАВАА даржийн төрөвөлд аймгийн арцаг сая бат сайхныг хонгодож тайраад авсан. аймгийн зан Баасан даржийн Балдбаатар аймгийн арцаг мегмарч хоёрын барилдаан баруун талаар анзалсан мегмарч мордлоо давлаа. Төвсгөл аймгийн бүрэндэг тгсэн мөрөд төвсгөлийн хүчит бөхийн дэвчэний аймгийн арцаг алгаагийн мегмарч давж аймгийн зан Балдбаатар өвдөгшрөөдлөө. За төвсгөлийн хүчит бөхийн дэвчэний дасгалжуулагч Монгол улсын арцаг гунгагийн элбэгийн өдрөд гондор бэлтгэл сургуультай ижбэрэддэг бөхөө.
За аймгийн ард цагта шитв аймгийн зам мөн кредитг давсан барилдааныг харуулж байна. Саан гоё суйлжтэй суйлаад аргасан суулгацсан байна. Увс аймгийн баруун тронс Мариат бөхийн увснуур галын бүх аймгийн зан Очирбатын түмэн давжээ. аймгийн зан энкмонк дорног аймгийн ирээдүйн аймгийн ард цаг энквэр хоёрын барилдаан элэг үлсний барьсан дөрвөлээ цэнгэр зодогтой барилдаж байгаа аймгийн зан энкмонк аймгийн зан ортносон аймгийн зан анан тур хоёрын барьсан дөрэгүү жимна тод цэнгэр зодог цэнгэр шуудогтой барилдаж байгаа аймгийн зан ортносон чигдэр казак тамны нар уусын баярсаар усан үндэсний бүхийн барилдаан сайн барилдсан аймгийн зан батсан гэлэн эрдэнэ баяр гал бүртөө компани аймгийн ард цаг баярагийн төр магна хоёрын барилдаан барьсадарчээ. Гомсгол аймгийн цагаан урсан Мариат алдар дууг дарийн дандан аврагын ачхуу аймгийн ард цаг төр магна гал бүртөө компани нэр дээрээс барьдаж байгаа бөхөө. аймгийн арсан эрхэм жаргал аймгийн ард цаг батсах хоёрын барилдаан бүр хашлаг тулааргаар авчихсан галдж байна. Төв аймгийн алтан болгосон Мариат үнжин гарав дэвчэний аймгийн арсан бүр өдөржин эрхэм жаргал эвдэлтон зоримог дайчин бас виндэ байхгүй барилдаантай юм бөхөө. аймгийн зан эрдэнэ баяр аймгийн ард цаг төр магна хоёрын барилдаа элэг үлсний барьсан дөрвөлээ. За хэнтэй аймгийн арсан ганцооч төв аймгийн баян сумын бүх аймгийн ард цаг ДАВАА дөрчнөр зүүн талаараа золгосон шууд өгний барьсан дөрсөн. аймгийн зам боён мөнхийн барилдаан дөрвөлн толгой барилцаад авчээ. Баян аймгийн баян говьсон барилд аймгийн зам Бямбагийн боён мөнх аймгийн арсан Бямбагийн баян мөнхөж төрсөн ахт хоёр бүх барилддаг. аймгийн зан энкмонк аймгийн харцаг энквэр хоёрын барилдаан барьсадарлаа. аймгийн зан ингэж бодон холоос давхар очих үедээ баруун талдаа гараар нь мордох гэж хуураад буцаагаад бас давхар очих магадгүй зарим үед бас элэг үлснээс давхар очдог. Баруун дашаага нэг жоох урагшаан тавьж их босоо өрөлттэй барилдаад аймгийн зан эрдэнэ баяр. За давхар очлаа давлаа. Цэргийн аймгийн санс Мариат 5 хамгийн дэвчэний аймгийн зан батсан гэлэн эрдэнэ баяр гал бүртөө компани аймгийн ард цаг төр магнаагаар нэг давлаа. аймгийн зам боён мөнхийн барилдаан зүүн талдан сугдаа бариад авсан байна. Сугдаж мөшгөх гэдэг уулалтай. аймгийн зан уртносон аймгийн зан анан тур хоёрын барилдаан дөрвөлн толгой барилцаад авлаа. Улаан задаг цэнгэр шуудагтай бариад байгаа 2018 дундуг аймгийн баяр наадамд үзүүлсэн. Дундуг аймгийн баян жиргаланс мөрөдөг аймгийн зан анан тур. Ховд аймгийн үеийн цэмэн бүх аймгийн зан уртносон сууж өмслөө давлаа. Ховд аймгийн үеийн цэмэрөдөг аймгийн зан уртносон давж аймгийн зан анан тур өвдөг широдлоо. аймгийн арсаг шин тулгын даванд аймгийн зан атсиятаа нолтаарс хоёр бүх зүүн талаараа золгож барилдахар боллоо. За баян аймгийн ирээдүйн аймгийн зан давуу самбуугийн бямбсрын говьлтай аймгийн ирээдүйн аймгийн арц галбадархын ган тулг хоёрын барилдаан барьсадарлаа.
Төв аймгийн эрдэнэ сонсон мөрөд аймгийн зам мигмарын тэгш баяр Сүхбаатар аймгийн эрдэнэ аймгийн арцаг бадамдарчтай энэ даван онолтаарсан аймгийн зам буян мөнхийн барилдаан зүүн талаар онцлогоо шууд өгнө барьсан дүрлээд Ховд аймгийн эрдэнэ аймгийн зам ууган баяр дундуу аймгийн сайхан болсон мөрөд улсын өсгөр начин улаан хөөгийн хөө аймгийн нэмэх начин мөнгөчл унтаа онолтаарс хоёр бүхэн барилдаа элэг бүсний барьсан дүрж барилд гарвалж байгаа бололтой элэгсний баруун гар талд барилдаа өргөжсөөр явна аймгийн арцгантлаг зайлж машиглаа давла за гоё зайллаа да говьлтай аймгийн ард хамтайшир дэвч электрик компани бүх аймгийн арцгаа галуу дарахын ган тулга аймгийн зам бямбсрэнгээр давла за өөр галуу дарахын ган тулгын одоо нагад сахнаар нь бол одоо аймгийн арслан эрдэнэ баяр Монгол улсын соёлын говь сэтгэлтэн жодоо барилдааны олон улсын хэмжээний мастер улсын нэгэн уран барилдаан содномын эрхэм баяр нар юм. Аймгийн зан ууган баяр аймгийн начин мөнгөчл хоёрын барилдаа элэг бүсний барилдаа өргөжсөөр явна. Дундуу аймгийн сайхан болсон мөрөд аймгийн арцсаг мөнгөчл ундавлаа. За мөнгөчл бол саявдрахын бас аймгийн арцсаг цолоо нөхөн авсан. За зүүн талд хавирлаа, гоё хавирлаа да. Сүхбаатар аймгийн аймгийн арцсаг бадамдарж аймгийн зан тэгш үерээр давлаа. Шууд өгсөн барьсан татаад нэлээд дээр зүг гаргаж ирээ зүүн талд авирч байна. Аймгийн зан алтан сүх аймгийн зан Оргилбаатар хоёрын барилдаан барьцаадарлаа. Төв аймгийн баян сүмрэд аймгийн зан алтан сүх сэнгэр зүдэг сэнгэр шуудагтай барилдаж байна. Овс аймгийн малчин сүмрэд бүхэн овс нургалын бүх аймгийн зан төвдөн дөржин адс аймгийн арцаг чин тулгаар давлаа. Сан Сүхбаатар аймгийн аймгийн арцаг сэнд өчрийн барилдаан байна. Баруун талаар анзуулгасан шуудагсан барьсан дөрсөн. Аймгийн зан Оргилбаатар аймгийн зан алтан сүхнөр баруун талаар анзуулгасан шуудагсан барьсан дүрлээ. Оргилбаатар мордох гол тууцсан шуудагны барьсан татлаа. Сэлэн аймгийн мандалс Мариата таван хамгийн дэвжэнийг аймгийн зан ангич жаргал аймгийн арцаг сэнд өчрөөр нэг давлаа. За шуудагны барьсан төрөө туусан баруун талдан тоглоо тавлаа. Сэлэн аймгийн орхон тулсан мөрөө таван хамгийн дэвжэнийг аймгийн зан Оргилбаатар давж төв аймгийн баянсан мөрөө аймгийн зан алтан сүх хөвдөг широодлоо. Баянгар аймгийн аймгийн зан буян мөнхийн барилдаан зүүн талаар анзуулга барилцаад авсан. Зүүн талдааны суугдж мөшгөд туусан араар нашаад мордлоо хавирлаа. Сүхбаатар аймгийн баян дэлгэр сумын бүх аймгийн арцаг анх хоёртой барилдаж байгаа байна. Төв аймгийн баянсан мөрөө дүнжин гарав дэвжээний бүх аймгийн арцаг батсух аймгийн арсан эрхэм жаргалаар нэг давлаа.
Хүчит тамир спортын хороо аваргууд клубын бүх улсын өрсөлдөн оюун болдог. Баруун талын дэрэг өмгнээс Сухбаатар аймгийн Баян дэлгэрсэн мөрөдөг аймгийн арцсан хоёр Сэнкэрзөдөг сэнкэр шуудагтай өрөдөж чуан Баян онгор аймгийн Баян говс мөрөдөг аймгийн зам боён мөнгөтэй өрөдөж байгаа. За 2008 онд боён мөнгө хоёрод Баян онгор аймгийнхан баяр наадамд ахт хоёр бүх үзүүр төрөнд үлдсэн. Баян мөнгөнд дөрүүлсэн баруун хоёрлаа боён мөнгө. За 2010-11 онуудын үед ширэн тун сайн баригдаж байсан аймгийн зам боён мөнгө улсын баяр наадмаар 3 удаа дөрвийн даванд дархан авраг өсөхгүй ирт төвшрөөдөж байсан. Баян онгор аймгийн хэдүүх аймгийн зам боён мөнгө тавж аймгийн арцсага анх хоёр төвшрөөдлөө. Монгол Цэргийн өдөр зэвсэг 98 жилийн өдөр улсын хүчит бөхийн барилдааны 1 даваа өндөрлөө.